одоо өчигдрийн байдлаар ихэд яг зөвхөн уналт буюу халтраа болгоотой холбоотойгоор 44 өвчтөд ирсэн байна. Коронавида гараа исэн хүн унахтаа яг ямар ч хамгаалахгүйгээр шууд саваал унаа тэ. Хүүхэд нь 5 настай хүүхэдтэй 13 дэх хүүхэдтэй харьцуулж хараад 5 хүнд өгсөн юм шиг санаад ээж аав нар маань хүүхдээ бас хүүхдээр харуулдаг гэдэг асуудал байна. Одоогийн байдлаар нөгөө дөнгөж цас ороод одоо нөгөө хайлаад яг голомтгой болоог байна. Одоо зөнгөж зөөлөн хөсгөр дээр байгаа бас харьцаа болгоно яг тоол эрс нэмэгчээгүй яг доктортой байдалтай байж байгаа юм байна. Гэхдээ ер нь бол яг одоо өчигдрийн байдлаар ихэд яг зөвхөн уналт буюу халтраа болгоотой холбоотойгоор 44 өвчтөд ирсэн байна. 44 хүнээс нэг 7 хүүхэд завсан том хүн ирж байгаа юм. За халтраа болгоо гэдэг нь ер нь бол дандаа нөгөө зайрмагцсан мөсцсөн хөлгөөнтэй холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр энэтэй холбоотой яг иргэд маань замаа ерөнхийдөө сонгож явж чадаагүй. За мөн анхаарал болгоомж алдсан зарим тохиолдолд бага насны хүүхдүүд маань нөгөө хараа хяналтгүй гүйж байгаа тийм. За анхаарал болгоомж алдсан талбартай юм л юм да. Талбай нэг ялгаар учраас нөгөө хамгийн хурдан мөсдөх, зайрмагдах нөгөө тэгээ нөгөө арзгаар биш учраас голомтгой болчтой. Тэгээ энэтэй холбоотой готлноос салтардаг болгоо ихтэй готл өмсөх тийм. За мөн тэгээд олон жил цаана зам талбайгаа сонгож яваагүйгээсээ болоод за бас нэг тодорхой хэмжээний бас нэг одоо юу гэдэг нэг цамдлал гөлөөмтэй байгаа бол тухайн хэсгээ харж ажиглаж яваагүйгээс болоод ч юм уу бодлоо шүү. Тэгэхээр ер нь бол ахуйн нөхцөлч тэр гадаа годамж талбайч тэр танаа нөгөө тэгш талбай дээр хамгийн их халтарлаа. Налуутай мөн гөлгөр талбай дээр годамж талбайд эдийн талбайд халтаргаа болгоо байгаа дээр энэтэй холбоотой мөн ер нь бол яг боломж олцоогоор тухайн одоо байгууллагууд руу ч юм уу те одоо орчныхаа талбайг цэвэрлэж чиж гэдэг юм хөө байдлаар зөвлөмжүүдийг явуулна гэж бид бол яг тийм талбай юм талаар бас үздэг байхаа санагдав. Тэрний зүгээс бол яг зөвлөх юм юу гэхээр нэгдүгээр иргэд маань одоо хувийн одоо нөхцлөөр одоо тэр готлыг байдیں۔ Тэ голомтгой байдлаас болгоомжлох асуудлууд нэгт байна. Хоёрт одоо хувийн хэрэгслүүдээр бэлэн өмсөх те бэлэг өмслөхөд ядаж нөгөө жишээлбэл бид нар мэдэн шүү дээ бэлэг өмсөөгөө явж байгаа иргэн хүн гар дараад карманда гараад идэг байхгүй. Карманда гараад исэн хүн унахтаа яг ямар ч хамгаалахгүйгээр шууд саваал унаа те. Нэг юм асуудал. Хоёрдугаарт нь тодорхой хэмжээний иргэд маань боломж олцоогоор гэрэлтүүлэх цайтай тийм талбайгаар явж очооч. Энэ яхад байгаа нэгдүгээр таны зам талбайгаа харах боломж нөхцөл бүрдэж байна. Хоёрдугаарт санамсруулсан зүгээр хоёр дахь осол аваараас боломжлож байна те. Нөгөө гэрэл талбай байхгүй учраас харанхуй үзэгдэх хязгаарлагдсан орчинд зарим тохиолдолд жолооч нар маань харахгүй байгаад зам тээврийн осолт иргэд маань өртөөд байна. За тиймтэй холбоотой ер нь бол зорчих талбайгаа их сайн сонгох байна. Тэгээ мэдээж харанхуй өрөө орой үдшиж явж байгаа бол боломж олцоогоор гэрэлтүүлэхтэй талбай байхгүй бол хувийн зүгээс одоо гарч идэн ч юм уу те хэрэглэж очиж ядаж гарч идэнтэй хүн явж байхад машины жолооч харна. Өндөр настай буюу одоо хөдөлгөөний эрчим удаашрсан иргэд байдаг шүү дээ те. Эднээс маань харгалзах буюу тусдан дэмжих хүнтэй байвал их зүгээр байна. За настай улсуудад дунчмгийн хүзүү, дунчмгоор хугарах, арцгс нэг эмтлэгүүд гэдэг юм илүү тохиолдог бас сурлууд байна л та. Энэтэй холбоотой бас иргэд маань одоо зайлшгүй мэслийн асуудал яригдах болдог. Тэгээ мөн эдгэрэлт удаашрдаг, хөдөлгөөний чадамж алддаг эсвэл бас тийм учраас өндөр настай иргэдийг болж өгвөл өрөөхөд харгалзан дэмжиж байгаа улсууд нь анхаарал хандуулсан. За хүүхэд бага насны хүүхдүүд ялангуяа харгалзах хүнтэй буюу асуудал байна. Мөн дээр нь бид одоо манай иргэдэд бас нэг асуудал байдаг. Нөгөө хүүхдийг хүүхдээр харуулад байдаг. Нэг ах нэг одоо 13 4 настай хүүхэд 5 настай хүүхдийн хажууд ах нь болохоор том л доо. Гэхдээ уул нь бол хүүхэд маань бага насны хүүхэд байхгүй. Тэгэхээр юу гэдэг нь нөгөө хүүхэд нь 5 настай хүүхэдтэй 13 дэх хүүхэдтэй харьцуулж хараад том хүнд өгсөн юм шиг санаад ээж аав нар маань хүүхдээ бас хүүхдээр харуулад байдаг асуудал байна. Энэ дээр бас анхаарал хандуулсан.